Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Дуучин Анд Африн Мөнхбац Манаату айлын тоглолт завхан үзээр 5 дугаар сарын 14-нд Хайрхан сум, 11-нд Дөрвөлжин, 12-нд Завхан Мандал, 13-нд Өргөмөл, 14-нд Сант Маргац, 15-нд Сангүн, 16-нд Цэцэн Уул, 17-нд Төдөвтэй, 18-нд Баян Хайрхан, 19-нд Тэс, 20-нд Баян Тэс, 21-нд Асгат, 22-нд Нөмрөг, 23-нд Тэлмэн, 24-нд Идэр, 26-нд Удяастай хот Хөгжим Драмын театр, 27-нд Их Уул суманд Тус-тус тоглоно. Азтай үзэгч тавыг тодруулж, Гарутас, Гарчийдин, Газан Билитик, Манаадууд Сонг, Хорний Хазаар бэлгэлн. Харилцуудас 89-эр 91-99. Манаадуу айлын тоглолт завхан үзгаар.